би өмнө энэ газрын тус боловс оруулах энэ хуулийг бол одоо үндсэндээ дэмжиж байна, 100% дэмжиж байна. Монгол улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа хамгийн том одоо бүтээн байгуулалтаа амжилттай явж байгаа гэж миний хувьд бас бодож байгаа. Одоо бид нар бол хамгийн гол нь энэ газар доор байгаа одоо газар нисээ хайх, олборлох ажил бол хамгийн чухал болоод байна. Тийм учраас би Яндан сайдаас бас энэ хоёр асуулт асууя. Яг Монгол улсын засгийн газартай хайгуулын гэрээ байгуулсан гадаад дотоодын хэдэн компани байна гэдэг ийм асуулт сууя. За хоёрдугаарт нь бол одоо 2021 онд одоо хичнээн компани хайгуул хийх юм бэ? Энэ үйл ажиллагаа чинь тодорсон уу? Бид нар одоо энэ хайгуулаад одоо мэдээ студиёх нь хамгийн чухал байгаа чинь 21 онд хэдэн компани хайгуул хийх юм бэ гэдэг. За гурав дахь асуулт дээр бол энэ хуулийн дээр энэ хайгуул хийж байгаа компаниг төрөөс дэмжих одоо заалт алга байна. Энэ заалтыг одоо яаралтай оруулах хэрэгтэй шүү гэдэг ийм гурван асуултыг асуугаад эргээ дараа нь одоо саналаа хэлье гэж бодож байна. За 83 дугаар хөрфон дээр амтаа сайд хариул. За анх төвшин гүшний асуултанд хариулъя. За Монгол улс газрын тос тосны одоо энэ чиглэлээр хайгуулын ажлыг бол одоо бүтээгдэхүүн хуваах гэрээний зарчмаар одоо хийдэг. За өнөөдөр яг өнөөдрийн байдлаар бол одоо Монгол улсын хэмжээнд 33 талбай дээр одоо бүтээгдэхүүн хуваах гэрээний зарчмын дагуу 33 талбай дээр нийт 17 компани бол газрын тосны хайгуулын ажил хийж байгаа. За олборлолт хийж байгаа бол одоо өнөөдрийн байдлаар Петрочина, Дайчин, Тамсаг, Доншин гэсэн бол 2 компани олборлолт явуулдаг. Тэгэхээр бол эдгээр 17 компанид бол бүтээгдэхүүн хуваах гэрээний зарчмаар ажиллаж байгаа. Ер нь бол бүтээгдэхүүн хуваах гэрээний талаар бас зарим нь бас нэлээд асуултууд байдаг. За зарим дэлхийд дээр бол одоо ер нь бол дөрвөн янзын одоо газрын хантасны хайгуулын чиглэлийн одоо чиглэлээр дөрвөн янзын гэрээ байдаг юм байлээ. За одоо сервис контракт гэх мэт бүтээгдэхүүн хуваах гэрээ мэт. За бүтээгдэхүүн хуваах гэрээ бол өнөөдөр манай газрын тосны хайгуул бол маш өндөр өртөгтэй. За 1 км одоо цооног өрмдөхт бол 2-4 сая доллар байдаг шээ те. Тэгэхээр бас асар их эрсдэлтэй юм ажил байдаг хайгуулын. Тийм учраас бол манай Монгол улс шиг одоо төрөөс мөнгө гаргахгүй энэ тохиолдолд бүтээгдэхүүн хуваах гэрээний зарчмаар ажиллах нь хамгийн зүйтэй гэж үзэж байгаа. За нэмээд манай газрын дарга дэлгэрэнгүй хариулж байгаа. 87. За энэ 2 минутад багтаж хариултаа өгч байгаа. 37 секунд үлдсэн байна. Ингээд дураараа 2-2 минут байна гэж байхгүй чинь тэгээр нарийн зөвсүүлэгдсэн байгаа. За их төвшин гүшүүн тодруулъя гэж 1 минут. Уул уурхай яамыг энэ ашигтмалтуу газрын үсний хэлэх газрыг бас энэ хайгуулийн компаниудыг бас дэмжиж ажиллаач гэдэг бас хэлмээр байгаа маа. Сүүлийн жилүүдэд бол энэ газрын үсний хайгуулыг одоо юу гэдэг энэ орон нутгийн иргэдчтэнд дэмжих юм болсон. Энийг одоо дэмжүүлэх ажлуудыг орон нутгад нь бас сайн хийж өгөөч. Хэдэн жилийн өмнө одоо Сухаатар аймагт газрын тос одоо хайжсан компаниудаа хайгуулын одоо өрмийн хүртэл буулгаад хөөж явуулжсэн тохиолдлууд байдаг. Тийм учраас энэ хайгуул хийж байгаа компаниудыг аль болохоор 21 онд одоо бас дэмжиж энэ хайгуулын хийлгэх дээр нь энэ орон нутгийн төр захааны байгууллагас дэмжих юм одоо заалтуудыг энэ хуулинд оруулж өгөөч гэж бодож байна. Үнэхээр одоо Монгол Улсад одоо нефт байгаа юм байгаа. Дорногов аймгийн Сүдэн хэрэг сав газар гэж байж байна. Саяхан 3 жилийн өмнө одоо та бүхэн мэдж байгаа бах хам богд хатан булгын зааг дээр их хэмжээний нефт гарсан байж байгаа. За Дорногов аймгийн зүүн баян дээр нефт байж байна. Мөн Сүдэн хэрэг сав газар Тамсаг гээд маш олон ийм газруудад нефт байж байгаа. Энийг яагаад бид нар битлээд байгаа нөхөд цаа талдаа төрчих дүргүй нефтийг нь одоо хэцэн талд нефтийн олон одоо цоонууд үйл ажиллагаа. За 87 дугаар микрофон дээр 1 минут гүцээгээ тариулж байна. За инх төшин гүшүүний асуултанд хариулъя. Инх төшин гүшүүнтэй бол санал нэг байна. Ер нь бол Монгол улсад одоо уул уурхай газрын тосны салбарт бол одоо нийт 17 компани бол хайгуулын ажлыг хийхээр одоо бүтээгдэхүүн гэрээ байгуулсан боловч харамсалтай нь одоо энэ ковидтай холбоотой нөхцөл байдлаас шалтгаалж бол одоо энэ жилдээ ер нь төлөвсөн ажлуудыг бол хийж чадаагүй. Дараа жилээс бол одоо хийгдэх ажлуудыг бол эхний үйлрэлдээ багтаан одоо баталгаар төсөв төлбөрийг бол одоо баталгаар одоо ажиллаж байгаа.
хайгуулын компаниудыг дэмжих гэдэг бол бас их төвшин гишүүнтэй бол одоо санал нэг байна. Ягаад гэхээр одоо Дорнод аймагт одоо үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд дээр орон нутгийн эсэргүүцлүүд бол байн гардаг. Дээрэс нь бас одоо орон нутгаас гадна одоо бас цахилгаан, одоо дулаан, ус гэсэн одоо за одонтой дараах асуулт асууя.